Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид, та бүхэндээ шинэ 7 хоногийн мэндийг айлтган дэвшүүлж байна. DBS телевизийн мэдээний албанаас эрхлэн бэлтгэдэг мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаараараа орон нутгийн онцлог мэдээ мэдээлүүдэд танилцуулъя. Дархны дулааны сүлжээ төр өмчит хувьцаат компани 2025-аас 2026 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд дулаан дамжуулах сүлжээний хаалт арматурын их засвар 2-оос 3 байршилт хийгдэх учраас дараах хэсгүүдэд хэрэгцээний халуун усыг төр хязгаарлахыг мэдэгдэж байна. За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Дархны дулааны сүлжээ төрийн өмчит хувьцаат компани 2025-аас 2026 оны халаалтын улиралтай холбогдуулаад дулаан дамжуулах сүлжээнд хаалт арматурын их засварыг үе шаттайгаар календарчсан төлөвлөгөөний дагуу хийж байна. За, энэ ажилтай маань уялдуулаад 2025 оны 5 сарын 26-наас 5 сарын 28-ны өдрүүдэд 10 дугаар багийн нутаг дэвсгэр дээрх үндсэн мэргэжлийн хэлгээр дулааны удаг К14-өөс К283-ын хооронд хаалт арматурын их засвар хийгдэхтэй холбогдуулаад 25 дугаар хороолол, 10 23 дугаар хороолол, 13 дугаар хороолол, Хэмэр хотон, Бичил хороолол, Роял зоч буудал, DBS, Мон бомбагийн нийтийн зориултын орон сууцны байр, бидний хил зайлснаар багш нарын байр гэж яригддаг байгаа нийтийн зориултын орон сууцны байруудын хэрэгцээний халуусыг хязгаарлана. За, мөн К8-аас К77 буюу бидний хил зайлснаас аймгийн захиргааны урдлаас Мангарт хүртэлх чиглэлийн дулаан дамжуулах сүлжээнд хаалт арматурын их засвар хийгдэхтэй холбогдуулаад 2025 оны 5 сарын 26-наас 5 сарын 29-ний өдрүүдэд Цанид эмнэлэг, нэгдсэн эмнэлэг, их сургуулийн гудам, гудамны хувийн орон сууцуд, шинжлэх ухааны технологийн их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль, Дархан өргөө сургууль, Политехникийн коллеж, ойролцоох аж ахуйн нэгжүүд болон нийтийн зориултын орон сууцны байрууд, хуучин хорооллын 38 дугаар байрнаас 24 дугаар байр хүртэлх нүүрний байрнуудын хэрэгцээний халуусыг төр хязгаарлаж манай хаалт арматурын их засвараа хийхийг мэдэгдэж байна. Австрали, Болгар зэрэг улсаас ирсэн тэргүүлэх зэргийн эмч нар Дархны нэгдсэн эмнэлгийн мэс заслын тасагт эвэрхийн мэс заслын эмчилгээний олон улсын сургалт үзлэг мэс заслыг удирдан явуулж эхэллээ. Тодорхойлбол, ажилбар улсын 20 дугаар нэгдсэн төв эмнэлэг эвэрхийн олон улсын сангаас хамтран уламжлалт болгон зохион байгуулдаг эвэрхийн мэс засал эмчилгээний орчин үеийн сургалт энэ жил 12 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Анх удаага Дархны нэгдсэн эмнэлэгт энэ жил хийгдэж байгаагаараа онцлогтой байна. I'm here with Hernia International. Их Британи суурьтай, Их Британийн сангаар ингээд санхүүжиж байгаа дөрвөн эмчнэр болон олон улсын эмч нарын хооронд ингээд цуглуулдаг эвэрхийн сангийн хөтөлбөр байгаа. Бид нар энд 2-7 хоногийн хугацаатай ирсэн. Нэг 7 хоног энэ Дархуул аймагт, нөгөө 7 хоногт нь Улаанбаатар хотод. Ер нь бидний хийдэг хаалгааг ер нь энд хийгдэг эсэх бид нар энд ирж зааж өгөх тийм зорилготой ирсэн хүмүүс байгаа. Ер нь бол хуучин эвэрхийн хаалгааг нээлттэй мистаар хийдэг байсан. Тэгээ одоо болохоор ингээд илүү дурангаар хийж өгч байгаа л илүү давуу тал болж байгаа. What we would do in Australia. Эвэрхийн олон улсын сан гэж байгаа. Энэ Англи улсад төвтэй эвэрхийн сантай манай улсын 2 дугаар зүүн эмнэлэг 2011 оноос хойш гэрээтэйгээр ажиллаж байгаа. Энэ жил 13 дахь жилийн зохион байгуулагдаж байна. Одоогийн байдлаар үндсэндээ 12 аймагт, хөдөө аймагт сургалт зохион байгуулагдчихсан. За, энэ жилийн тухайд бол танай эмчнэрийн хүсэлтийн дагуу бид нар энэ дээр сургалт зохион байгуулагдаж байгаа. Анх удаага Дархан аймагт. Манай гаднаас ирж байгаа энэ эмчнэр бол дандаа эвэрхий олон улсын сангийн гишүүд ирдэг. Эдгээр бол сайн дурын байгууллага, тусламж үзүүлдэг байгууллага. Энэ утгаараа эдгээр өөрсдөө одоо эвэрхийн мэсэлд хэрэглэгддэг бүх зүйлийн үн төлбөргүй авцардаг. Одоо оёх, тавих, тоормор гэл ингээд бүгдээр ингээд өөрсдөө авцраад үнэгүй тусламж үйлчлэгийг дэлхийн өнөөдөр өндөр түвшинд үзүүлж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл, дэлхий дээр одоо үед өндөр хөгжсөн орнууд ямар аргаар яаж энэ эвэрхийг засаж мэдсэл хийж байна, тэрийг л яг манайд ингэ заа сурах зорилгоор ирсэн, тэрийг л хийдэг босоод энүүгээр юм бол бас ард түмэнд маань их ашигтай. А нөгөө талаас ингэвэл үргэлжлүүлээд яг энэ аргыг хэрэглүүлээ хэрэглээд бас хүн ардыгаа эмчлээд явах арга барилыг нь бол орон нутгийн эмчнэртэй заа сургадаг арга их онцлогтой. Энэхүү олон улсын сургалт 5 дугаар сарын 26-наас 5 дугаар сарын 30-ны өдрүүдэд Дархны нэгдсэн эмнэлгийн мэс заслын тасагт ажлын 5 хоног үргэлжилнэ. Орчин үеийн эмчилгээний чиг хандлагыг орон нутагт нутагшуулах ажлын хүрээнд эвэрхийн өвчлөлтөй олон хүн болон тэдний ар гэр үн төлбөргүй эмчилгээ үйлчилгээ авч байгаадаа баяртай байлаа. Сайн Байцгаана уу дахинчууц та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Туу удахгүй хүүхдийн баяр, их хөрсийн баяр болох гэж байна. За үүнтэй холбогдуулан эцгийн эхчүүд асран хамгаалагчдын зүгээс хүүхдүүдтэй ямар бэлэг өгөх вэ? Ямар тоглоом өгөх вэ? Ямар хэрэглэгдэхүүн өгж баярлуулах вэ гэж толгоо гашилгадаг. За тэгвэл бид яг одоо Аман мол их дэлгүүрийн 5 давхарт Toy for Kids дэлгүүрээс үзэгч та бүхэндээ сонгогдсон тоглоомод 10-аас 30% хямдрал зарласан. За ямар ямар тоглоомод бэлэн худалдаалагдаж байгааг яг одоо та бүхэндээ танилцуулах гэж байна. За мэдээж уран дулаан цаг ирсэнтэй холбогдуулан Toy for Kids дэлгүүрийн тухайд бүх төрлийн скүүтрүүд, бүх төрлийн насны хүүхдүүдэд зориулагдсан дугуйнууд өргөн сонголттой ирсэн байгаа юм байна. За жишээлбэл энэ харагдаж байгаа скүүтер уртал нь бол ингээ 360 градус эргэждэг. За 6-аас дээш насны хүүхдүүдтэй ямар ч насны хүүхдүүд өөрийнхөө биеийн жин тохируулаад ингээ хэрэглэх боломжтой. Энэ скүүтрийн тухайд болохоор нэлээд хурд авч болдог. За тэгээд 100 кг хүртэл килограммын даацтай байгаа болохоор өсвөр насны хүүхдүүд маань унаж хэрэглэх боломжтой ийм скутер бас эднийд ирсэн байгаа юм байна. За мөн дээрэс нь манай бага насны те 3 4 5 настай хүүхдүүдэд зориулагдсан бас ийм дээрээ сууж болдог ийм скутерүүд бас өргөн сонголттой ирсэн байна. За энэ скутерийн давуу тал нь яадаг вэ гэхлээр бага насндаа ч юм уу 3 4 5 насндаа ингээд суух байдлаар хэрэгжилчээд за тэрнээс дээш настай болоод ирэхлээрээ энэ сууж байгаа хэсгийг бүр ингэж аваад за энэ гарныхаа хэсэг болохоор дээшээгээ бүр ингээд өндөр болгоод хэрэглэж гэсэн үг. Тэгэхээр энэ скутерийг та авсан байлаа гэхэд 3-аас дээшээ за бүр өсвөр нас хүртлээр энэ скутерийг хэрэглэх боломжтой байгаа юм байна. За ягаан цэнхэр гэсэн хэд хэдэн төрлийн өнгөний сонголттой. За энэ үүдэнд харагдаж байгаа скутерүүд зөндөө олон төрлийн сонголттой скутерүүд байгаа. За дээрэс нь хүүхдийн тэрэгнүүд бас нэлээд чанартай хүүхдийн тэрэгнүүд гээд хүүхдийн хоолны ширээнүүд, за бүүвэлэгчнүүд ийм 100 одоо хөрхэн хүүхдүүд маань унаж хэрэглэх боломжтой ийм гоё тоглоом том машинууд. За ер нь хүүхдэд юу л хэрэг болдог вэ? Тэр бүх зүйлүүдийг Toy for Kids дэлгүүрийн хамт олон дарханчуудтай хамгийн боломжтой ернээсээ хамгийн чанарыг хэрхэмлэж оруулж ирдэг байгаа гэдэг дуулахад таатай байна. Ингээд хүүхдийн байрыг тохиолдуулаад та бүхэн 5 сарын 31-ний дуслах хугацаанд 10-аас 30%-ийн сонгогдсон тоглоомудаа ингээ хямдруулаад аваарай. За мэдээж 100 цаг болж байгаа учраас ийм ролкнууд те роллерууд их эрэлтэд ордог штэ. За энэ роллеруудын тухай дугуй маш сайтай ингээд гэрэл асчдаг. Нилээн чанар сайтай, эдлэгээ сайтай юм роллерууд за 30-аас 34-ээр арзмааны сонголттой. Зарим төрлийн роллерууд нь болохоор арзмааны бүр одоо өргөн сонголттой байгаа. За энэ роллерууд нь өөрөөсөө ингээд хамгаалтынхаа малгайтайгаа за ингээд бэли өвдөвч тоховчтойгоо за ийм хөөрхөн цүнхтэй гээгээд нилээн олон хостойгоор ингэж ирж байгаа. За охтуудад зориулсан ягаан, чернэлийн ягаан, хүүгүүдэд зориулсан хар, хар хөөх за ийм хөөрхөн цэнхэр өнгөтэй гэх зэрэг сонголттой. Энэ бүр жижигхэн хүүхдүүдийн размер байна. За энэ бараг нэг 3-4 настай хүүхэд ч гэсэн өмсчиж болохоор за нилээн чанар сайтай, хийт сайтай роллерууд эднийд бол ийм комороо өргөн сонголттой ирсэн байгаа юм биш үү? Амуу молын 5 давхарт за урсдаг шатаараа, цахилгаан шатаараа гараа зүүн гартлаа баримтлаад явах юм бол та бүхэн Toy for Kids дэлгүүр бол ийм том хаягтайгаар бол байрлаж байгаа шүү. За энэ дэлгүүрийн тухайд нэраа хүүхдээс эхлээд бага насны хүүхэд, дунд насны хүүхэд, өсвөр насны хүүхэд гээд бүх төрлийн насны хүүхдүүдэд за тэр бүрхэл одоо эрэгтэй эмэгтэй хүүхдүүдэд зориулсан маш олон төрлийн сонголттой тоглоомууд одоо өргөн сонголттой байдаг шүү. За энэ жишээлбэл ингээд өөрөөсөө дуу гаргадаг ийм олон төрлийн сонголттой хүн алд. За Toy Story үлгэрийн одоо баатартай юм хөөрхөн Woody, Buzz Lightyear гэсэн ийм сонголтуудаа тоглоомод байх ч тий. За энэ бас ингээд өөрөөсөө дуу гаргадаг байх чи тий. За хамгийн эхлээд бүгдээрээ октоудтай зориулсан тоглоомуудыг танилцуулъя гэж бодлоо. За хөөрхөн хөөрхөн инхрийнхээ октоудтай ямар тоглоом сонгох уу гэж бодож байгаа л Toy for Kids-ийн хамт олон хамгийн чанартай хүүхдийн бие сөрөг нөлөөгөө эдлэгээ даах чадвартай тоглоомуудыг шилж сонгож оруулж ирдэг гэдгийг дуулгая. За мэдээж ийм том хэмжээтэй барбинууд байна, жижиг хэмжээтэй барбинууд байна. За энэ нөгөө сюрприз гэдэг тоглоом байдаг шүү дээ. Дотроос нь сонголтоор өндгөн шоколад шиг ямар ч төрлийн тоглоом байж магадгүй ийм хөөрхөн сюрприз тоглоомудаас ирсэн байна. За дээрэс нь ийм хөөрхөн хөөрхөн октоудын дуртай нөгөө хурмын даашинцтай ийм хөөрхөн ганган чамин дотроо олон төрлийн сет хувцастайгаа, солиотойгоо тийм ийм хөөрхөн барбинууд байна. Энэ доор болохоор бас охид өвүүдийн дуртай Peppa Torot-гийн үлгэртэй холбоотой ийм хөөрхөн багц тоглоомудаас өргөн сонголттой иржээ. За октоудад бас нүүр будгийн тоглоомууд, за нөө тэжээвэр амьтны тоглоомууд, хөдөлдөг тоглоомууд гэд байдаг. За энэ болохоор илүү бүтээлч тоглоомууд байна. Манай дунд насны охтууд байх юм бол юм ойж сурах гэж байгаа бол юм ойж сургадаг тоглоом байна. За, ийм хөөрхөн түлхүүрний осоор тэг хүзүүний зүйлд хийдэг юм өөрөө ингээ бүтээлч байдлаар юм хийх гэж байгаа хүүхдүүдэд зориулсан ийм гоё бүтээлч тоглоомууд бас ирсэн байна. За, энэ болохоор 125 ширхэгтэй ийм хөөрхөн яг энэ зурган дээр харагдаж байгаа шиг ийм байшин болчдөг. За, гал тогооны ийм хөөрхөн жижиг жижиг хэрэглүүдийг өөрөө эвлүүлж хийдэг ийм гоё тоглоом бас шинээр ирсэн байгаа юм байна. За, энд болохоор нөгөө хөдөлдөг, дуу гардаг, давтаж ингэж хөдөлдөг ийм хөөрхөн дуулдаг ийм нугас цэцэгнүүд бас байна. Энэ болохоор нөгөө хөгжөөнтэй тоглоомын энэ нөгөө матарных нь ингээд шүдэн ингээд алга болоод идэв шүү дээ. Тийм хөгжөөнтэй тоглоомууд нүүр будгийн. За, энэ болохоор нөө тэжээвэр амтны энэ амттууд нь хөөх ингээд дуулж бүжиглээд яваад идэг. Мууртай, нохоотой, гүлвэхтэй, за туулаатай гих зэрэг олон олон өнгөний болон за амтны сонголттой, дээрээс нь гаднах энэ pet house-ууд нь ч гэсэн арай өөр, зарим нь болохоор ийм төрдөх хэрэгтэй байх ч те, зарим нь pet house шиг байх ч те, олон олон төрлийн сонголтууд дээрсэн байгаа юм байна. За, бүр бага насны хүүхдүүд зориулсан ийм хөөрхөн Лего тоглоомны тавцантай юм ширээ сандал бас эднийд байна. Сандал нь хараа ямар ихлүүлдэг хөөрх юм бэ те. Ер нь Toy for Kids дэлгүүрт та хүүхдүүдэд дагуулж ирээд яг өөрсдийнх нь сонголтоор авал эднийд байхгүй төрлийн тоглоом гэж байхгүй шүү. Та бүхэн ирээд сонголтоо өргөнөөр хийгэрээ. За, ингээ хямдралтай байгаа дээр нь ирээрэй гэж хүсэж байна. Энэ болохоор бас өөрөө ингээд нөгөө хоёр дугуйд унж чадахгүй байгаа хүүхдүүдэд ардаа юм туршлагатай урталтаа жийчдэг. За, эцэгчүүд нь араас нь ингээд төрж болдог. Ийм гоё охтуудын загвартай ийм гоё дугуйнууд байна. За, одоо бүгдээрээ хамтдаа илүү эрэгтэй хүүхдүүдтэй зориулсан тоглоомуудтай танилцъя. За, бид та бүхэнд яг одоо Amo Mall дэлгүүрийн 5 давхар Toy for Kids дэлгүүрийг танилцуулж байгаа шүү. Эрэгтэй хүүхдүүдэд зориулсан мэдээж удирдлагатай машинууд, за спорт машинууд, партац замын машинууд, тэ төмөрөн ийм машинууд, уралдааны ийм машинууд л үнэхээр өргөн сонголттой байна. За, доогуур болохоор ийм буунууд байна. Бууддаг дотроо ийм сумтай. За, soft bullet gun байна. За, concentrated fire гээд те, ер нь бол бууны тухайд бас нэлээд олон төрлийн сонголттой юм зөөлөн зориултын. За, PUBG-ний буунууд бас байгаа юм байна. Харж байгаа те, манай хөвгүүд ч бас PUBG-ийн дуртай байдаг те. PUBG-ний яг зориултын буунууд, за complete буунууд, MP5 гээд олон олон төрлийн сонголттой буунууд байна. За, хүүгүүд маань топтуудад их дуртай байдаг. За, топтуудын тухайд гэвэл маш олон төрлийн сонголттой иржээ. Том хэмжээтэй, дундаж хэмжээтэй, арай илүү жижиг хэмжээтэйгээд топтуудын сонголтууд, өнгөний сонголтууд, машиных нь одоо нөгөө хийц загвараасаа шалтгаалаад манай хүүгүүдэд ч юм бол таалагдахаар үнэхээр олон төрлийн топтууд бол ирсэн байгаа маань. Та бүхэн сонгогдсон тоглоомуудаа 5 сарын 31-ний дуустал 10-аас 30 хүртэлх хувийн хямдралтай үнээр худалдаж аваарай. Бид та бүхэндээ 5 дахь 501 тооцод байрлалтай Toy for Kids-ийг танилцуулж байгаа. За, эдний дэлгүүрүүдийн тухай сонгогдсон энэ тоглоомуудаа 10-аас 30 хүртэлх хувиар хямдруулахаас гадна та бүхэн Store Pay-гээр одоо аваад дараа төлөх нөхцлөөр хүүхдүүдтэй хөөрхөн бэлэг өгөх одоо тоглоомуудаа худалдаж аваарай гэж хүсэж байна. Энэ хэсэгтэйг одоо Minecraft-ийн эвлүүлдэг соронцтой тоглоомууд, за хөөрхөн юм эвлүүлдэг Lego My World ийм тоглоомууд те, дотроо ширхгүүд нь бол их өөр өөр байна. Энэ жишээлбэл 356 нэмэх ширхэгтэй байхад энэ дээдл нь 840 ширхэгтэй, 549 ширхэгтэйгээд нас насны хувьд ч гэсэн арай өөр өөр. За, эвлүүлдэг энэ тоглоом нь яг ийм одоо зурган дээр хэрэгээ болдог гэд маш олон төрлийн сонголттой Minecraft-ийн болон эвлүүлдэг тоглоомод ирсэн байна. Энэ SpongeBob-д дуртай хүүхдүүд байх юм бол яг энэ зурган дээр хишгээ болдог ийм хөөрхөн SpongeBob-ийн 6-аас дээш насны хүүхдүүдэд зориулсан үнэхээр хөөрхөн хөөрхөн эвлүүлдэг тоглоомод ирсэн байна. За, энэ болохоор бас хүүгүүдэд илүү сонирхолтой байж магадгүй юм хөөрхөн авто замын ийм хэв шинжтэй, сонирхолтой топтын болон за далайн тэ хөлөг онгоцны, за дээрэс нь онгоцны эсвэл сансар огторгуун роботуудын ингээд олон төрлийн сонголттой. За, Ice and Snow Princess буюу нөгөө охтуудын зориулттай Let It Snow гэдэг дуутай адилхан одоо ийм тоглоомор гих зэрэг. За, эсвэл энэ одоо танктай байна. Ийм хөөрхөн охтуудад зориулсан цэцэгтэй байна. За, эсвэл ийм хөөрхөн мотоциклтой байна тий, мотоциклтой. За, сансар огторгон, сансар нисдэг ийм төхөөрөмжүүд гих зэрэг эвлүүлдэг Minecraft-ын тоглоомуудын тухайд үнэхээр олон төрлийн сонголттой ирсэн байгаа юм байна шүү. Энэ хэсэгт болохоор илүү нөгөө спортын төрлийн тоглоомууд байна. За, хөл бөмбөг байна, бильярд байна. За дээрээс нь сагсан бөмбөг байна гэх зэрэг спорттой холбоотой тоглоомууд энэ хэсэгт байгаа юм байна. За дээрээс нь пазлууд бас байна. Модон пазлууд байна. Илүү нөгөө эко тоглоомыг эрхэмлэдэг бол хүүхдүүдтэй зориулаад ийм хөөрхөн модон пазл бас байж болж байна. Нас насны хувьд өөр өөр байна. Энэ болохоор нөгөө соронцтой тоглоомууд те угсардаг соронцтой тоглоомууд бас байна. За доор бас арай бага насны хүүхдүүдэд зориулсан хайрцагтайгаа лего тоглоомнууд өргөн сонголттой байна. За энэ тэр бүр гадуур болдоод байдаггүй юм далайн амьтад байгаа юм байна. Зарим хүмүүсийн тухай далайн амьтдад дуртай байдаг те. Хүмүүл далайд амьдардаг олон төрлийн амьтдаар одоо хийгдсэн ийм гол сонирхолтой тоглоомууд ч гэсэн Toy for Kids дэлгүүр зарагдаж байгаа юм байна шүү. Илүү олон ширхэгтэй энэ дээр эвлүүлэлт тоглоомууд, модон тоглоомууд байна. Динозавртай болон за зэрлэг амьтдын гэсэн олон олон төрлийн сонголтуудаа тоглоомуудаа та бүхэн 10-30% хямдралтай үнээр гадна Store Pay-гээр одоо аваад дараа талах нөхцлөөр худалдаж аваарай. За энэ хэсэгт болохоор хүн аалз буюу за бусад төрлийн Marvel Avengers-ийн ийм хөөрхөн хөөрхөн багнууд байна. Эрэгтэй хүүхдүүдэд мань зориулсан. За дээрэс нь ийм хөөрхөн далайн одоо энэ амьтад ийм гоо зөөлөн ийм хэв шинжтэй далайн амьтдуудаас ирсэн байгаа юм байна. За энэ хэсэгт бол түрүүн та бүхэндээ харуулсан роллерууд байхаас гадна хүүхдүүдэд зориулсан бүх төрлийн зүйлсүүд байхаас гадна нэраа хүүхдүүдэд зориулсан хэсэг нь энд байршдаг байгаа шүү. Нэраа хүүхдүүдэд за нэраа одоо ээж аудыгаа ирэх гэж байгаа ч юм уу те тийм нэраа хүүхдээ ирэх гэж байгаа хүмүүс байх юм бол бэлгэнд өгөхөд тохиромжтой үнэхээр гоё гоё нэраа хүүхдүүдийн бэлгэнүүд байна л да. Энэ жишээлбэл дотроо маш олон төрлийн тоглоомтой 10 шиг тоглоомтой хаздаг, баздаг, за амд нь хийж болдог ямар нэгэн сөрөг нөлөөгүй юм хөөрхөн комнууд байна. За ийм хөөрхөн дуурдаг тоглоомнууд байна. Яг насных нь онцлог тохирсон ийм хөөрхөн тоглоомууд гээд нэраа хүүхдүүдэд зориулсан маш олон төрлийн сонголттой тоглоомууд яг энэ хэсэгт бүгднийг нэг дор ингээ бөөгнөрүүлээ танд сонголт хийхэд илүү амар болгосон байгаа юм шүү. За дээрэс нь энэ хөтөвчнүүд байх жишээтэй. За дээрэс нь хөөрхөн хүлд оруулдаг менежнүүд байх жишээтэй тий. Менежнүүд бол том жижиг хоёр төрлийн сонголттой. За ийм хөөрхөн дөнгөж хүлд орж байгаа хүүхдүүдэд түрүү явахад зориулагдсан ийм хөөрхөн хүлд оруулагчнууд байна. За ийм том ширээ байна. За тэнд харж байгаачлан усанд оруулдаг жижигэн нэраа хүүхдийн усанд оруулдаг байнууд байна. За дээрэс нь хүүхдийн ком ширээ саналнууд байна. Гих жишээтэй та бүхэн Toy for Kids 501 тоотод байрлалтай дэлгүүрт ирэх юм бол хүүхдэдтэй зориулсан бүх төрлийн зүйлсүүд бэлэн худалдаалагдаж байгаа. Хамгийн гол нь эдний дэлгүүрийн тухайд хямд бөгөөд чанаргүй зүйлийг авчирхаас татгалздаг. Хүүхдтэй хайртай хүмүүс зориулаад хүүхдэд чинь нээлттэй материалтай Европ руу гаргадаг чанартай тоглоомуудыг хэрэгслүүдийг оруулж ирдэг байгаа шүү. За энд бас нэрээ хүүхдүүдэд бага насны хүүхдүүдэд зориулсан зарим төрлийн тоглоомууд байна. За дээрэс нь юм одоо зураг зурдаг юм самбар байна. Хүүхдийн түүхнүүд хүртэл байх чээ тий. Чихмэл тоглоомууд байх чээ тий. За хөөрхөн бүүэлэгчнүүд байх чээ тий. За сагсан бөмбөгийн юм хөөрхөн самбарнууд байх жишээтэй, хүүхдийн хоолны ширээнүүд байх жишээтэй. За энд хөөрхөн хүүхэд суудаг жижигхэн хөөрхөн зөөлөн буудаангууд байх жишээтэй. Эргономик ширээ санал бас эдний зарагддаг. За арай Harry Potter сонирхдаг дунд болон дундаас дээш насны хүүхдүүдэд зориулаад Harry Potter-ийн ийм хөөрхөн пазлууд бас ирсэн мэн. Яг цагаад болохоор Harry Potter-ийн ийм зүйлүүд олддоггүй шүү дээ. Тэгэхээр та бүхэн Аман мол ихлүүрийн 5 давхар байрлалтай Toy for Kids дэлгүүр дээр ирээд ийм хөөрхөн хөөрхөн хэрэгцээтэй зүйлсүүдийг хүүхдүүдтэй хүүхдийн байрын бэлэг болгож өгөөрэй гэж та бүхэндээ хэлж уриалах байна. Хамгийн гол нь эдний дэлгүүрийн тухайд хүүхдийн баяртай зориулаад сонгогдсон тоглоомуудаа 5 сарын 31-ний дуустал ердөө цөөхөн хоног 10-30 хүртэлх хувийн хямдралтай худалдаалж байгаа юм шүү. Та бүхэн Аман мол ихлүүр яг цагийн хувирын дагуу өдөр бүр тус дэлгүүрээр өөрчлүүлээрэй. Ингээд та бүхнийг яг урсдаг шат буюу цахилгаан шатаараа гараа зүүн гартлаа баримтлаад явах юм бол 501 тооцод байрлалтай томоос том хаягтай Toy for Kids дэлгүүрт үйлчлүүлэхийг урьж байна. Зөвхөн дарханчуудад гэлтгүй бусад аймаг хотуудын хэмжээнд эцэг эхчүүдийн дунд хүүхдийн хамгийн чанартай, загварлаг эдлэгээ сайтай брендийн хувцсыг өргөнөөс өргөн сонголттой худалдаалдгаараа танигдсан Last Kids хүүхдийн хувцсны дэлгүүр хүүхдийн баярын бэлэгтээ урамшуулалтай худалдаагаа зарлалаа. 100 мянган төгрөгөөс дээш худалдан авалт бүрт гарын бэлэгтээ бөгөөд 2 пүүз худалдаж авбал 1 пүүз бэлэглэж байна. Шинэ хорооллын 24-р байрны Чанха замын эсрэг талд 321-р байрны 1 давхарт төв зам дагуу байрлалтай Last Kids дэлгүүр нь хамгийн чанартай хүүхдийн хувцснуудыг Америк нэгдсэн улс, Англи, Япон, Солонгос, Хятад зэрэг улсаас шилж сонгон оруулж ирдгээрээ танигдсан. Хүүхдийн танд хөлнөөс толгой хүртэл өмсөөлөх бүх төрлийн хувцас, гутал, өргөн сонголттой энд бий. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан 0-оос дээш өсвөр насны 15, 16 гээд ахлах ангийн хүүхдүүдэд ч таарахаар зуны хувцаснууд 100 сонголттой ирсэн байна. Тодорхойлбол охид хүүгүүдийн тааран өмд шорт, бэлтгэл биеийн тамирт өмсгөх тохиромжтой загварлаг, подолк шорт болон чөлөө цагаараа өмсөх бүх төрлийн хувцснууд, хосоллууд, охидын загварлаг даашинз, юбг, топууд төрөл бүрээрээ энд иржээ. Мөн Skechers брендийн сандал Арзмарын хамгийн өргөн сонголттой зах зээлээс хямд үнээр худалдаалагдаж байна. Last Kids дэлхийд алдартай Nike, Adidas, Vans, Asics эрэгтэй эмэгтэй хүүхдүүдтэй тэр бүр бусад дэлгүүрүүд зах худалдааны төвүүдээс хайгаад олцдоггүй загварлаг брендийн чанартай хувцснуудыг онцлог харуулж байна. Зах зээлийн үнээс хамгийн боломжийн үнээр хэрнээ шинэлэг загварын хамгаас чамин хийцтэй загварлаг брендийн охид болон хүүгүүдийн 0-оос 15 хүртэлх насныхан зориулагдсан бүх төрлийн бэлэг хувцс энд бий. Гутал пүүзний тухайд 21-ээс 40 хүртэлх арзмарын бүх сайз өргөн сонголттой байна. Хүүхэд нас бол амьдралын мөчлгүүд дундаас хамгийн дурсамж ихтэй анхны нээлтүүдээр дүүрэн атлаа хамгийн богинох нь байдаг учраас энгийн нэг биш харин загварлаг хувцаар хүүхдийнхээ мэдрэмжийг хөглөж балчир насыг нь бүр илүү үн цэнтэй болгох эцэг эхчүүдтэй Last Kids дэлгүүрийг санал болгоно. Дэлгүүрийн барааны чанарыг таньсан эцэг эхчүүд худалдан авагчид Улаанбаатар хот болон Сэлэнг аймаг, Орхон, Булган зэрэг аймаг хотуудаас зорин ирдгийг онцлоо. Last Kids дэлгүүрийн хамт олон дэлхийд алдартай брэндүүдийн хүүхдийн хослуудыг маш их өргөн сонголтод оруулж байдаг. Жишээлбэл миний гарт байгаа New Balance-ийн ийм гоё хослууд байна. За энэ болохоор охин хүүхдийн хослол байна л да. Дээрээ ийм гоё даавуу материалтай подолктой. Доороо ийм гоё юбктэй ийм эрүүж дэрүүс ирнэсээ биенд нь эвтэйхэн. За тэгээ хослолуудын тухайд эрэгтэй эмэгтэй хүүхдүүдэд зориулагдсан байна. Энэ жишээлбэл North Face-ийн хослол байна. Подолктойгоо, шорттойгоо. Мэдээж одоо хүүхдийн байр болох гэж ийм 100 цаг гоё хосоор нь авч өмсөх гэх юм бол энэ хослоороо нэлээд боломжийн үнэтэй зарагдаж байгаа шүү. Маш гоё чанартай материалтай ийм хослолууд бас ирсэн байгаа юм байна шүү. За энэ ийм хар өнгийн ийм гоё спортлог хослол байна. За эсвэл ийм тааран бор материалтай ийм хөөрхөн гонч шиг чим шиг юм захтай. Ер нь одоо нөгөө хүүхдийн хувцс гэрээ загвар муутай нэг бол хит хүүхдэрхэг байдаг бол Last Kids-ийн хамт олон арзмаартай хэрнээ том хүний юм шиг гоё загварлах хувцснуудыг авчирдгаараа манай дарханчуудад эцэг эхчүүдэд бол хэдийнэ танигдсан байгаа. Тэгэхээр хүүхдүүдээ гоё загварлах хэрнээ чанартай брендийн хувцаар гангалъя гэж бодож байгаа манай эцэг эхчүүд Last Kids-ийг зориод ирээрээ. За энэ хүүхдийн баярын хөөрхөн те ганган чамин дахин давтагдахгүй ийм гоё дэргүр загвартай аж байна. За өөрхөн цав цагаан балааж хайж байгаа бол арсмарын сонголттой ийм хөөрхөн сувттай цагаан балааж байна. Эрвээ хээтэй ийм гоё ганган хэнцэр ийм юу та. За бүр ийм цав цагаан ийм гоё эрвэж дэрүүс үнэхээр гоё гоё загварууд байна. Дахин давтагдахгүй загвар бүрээс ингээ нэг нэг шиг ийм бүр пластиктай гэдтэй. Үнэхээр гоё гоё одоо тий гангалах дуртай, чамин хувцсан дуртай охтуудад чинь маш гоё бэлэг болохоор ийм палашнууд өргөн сонголттой ирсэн. За Last Kids-ийн хамт олон 100 цагийг тохиолдуулаад ийхүү хямдралтай, урамшуултай гарын бэлэгтэй худалдаагаа эхлүүлсэн байгааг дуулахад таатай байна. Дараагийн танилцуулах байгаа онцлог бараанууд бол охтуудын дээгүүрээ өмсдөг топнууд байна. За энэ хараач дээ бүр насан турш эмэгтэй хүмүүсийн загварын айдлаар ийм хөөрхөн загварлаг охтууд маань 100 цагт гоё өөрийгөө гоёход тохиромжтой цэвэр даавуу материалтай дээгүүрээ өмсдөг топнууд бол нэлээд олон төрлийн загвартай байх жишээ. Нуруу нь гардаг загвартай, ийм уйдаг хөөрхөн загвартай, ийм гоё агаарыг чөлөөтэй нэвтрүүлдэг ийм светр маягийн загвартай, за ханцуутай, ханцуугүй, эрвэж дэрүүс ингээд нэлээд гоё биенд нь нэвтэх ирнээсээ загварлаг энгийн мөртлөө чамин ийм гоё дээгүүр өмсдөг топнууд өргөн сонголттой байгаа юм байна шүү. За энэ зэгт болохоор болохоор цамц бас ханцуутай, ханцуугүй гээд нэлээд олон төрлийн сонголттой байгаа юм байна. За энэ хэсэг танилцуулах гэж байгаа онцлог бараа болохоор ийм өмд хэрнээсээ за хальт харахаар ингээд хөөрхөн таавран одоо юбк шиг харагддаг ийм урт сул загвартай. За тэгээ таавран материал гэдэг чинь өөрөө 100 цагийн хувьд хамгийн одоо агаарыг чөлөөтэй нэвтрүүлдэг, одоо хөлсийг тэ гадагштуулдаг хамгийн одоо ээлтэй материал гэж тооцогддог штэ таавран материал. Тэгвэл ийм октоудад маань зориулсан ийм гоё загварлаг одоо том эмэгтэй хүн, насан туршсан эмэгтэй хүний загварын адилаар сүүлийн үеийн тренд болж байгаа таавран өмднүүдийг за Last Kids-ийн хамт олон өргөн сонголттой оруулж ирсэн. Сүүлийн үед октод маань ийм өмдөн дээгүүр ийм тэгээ уйдыг ийм юбк шиг ингээд те торон одоо загварыг эрхэмлж байгаа шүү дээ. Тэгвэл яг энэ Last Kids-ийн хамт олон таны октоудын хайж байгаа ийм загварыг бэлэн оруулаад ирчихсэн байна. За энд болохоор бас юбк дээрнээсээ өмдтэй юм шиг ингэж хосолж харагддаг ийм гоё материалтай сонголттой ирсэн байна. За харин энэ хэсэгт Essentials болон бусад дэлхийд алдартай брэндүүдийн дээгүүр өмсдөг одоо охид хүүгүүдийн болон unisex загварын подолкнуудыг харуулах гэж байна. За эдний подолкнууд бол үнэхээр гоё одоо материалын хувьд маш сайн эдлэгээ даана олон жил өмсөн. За тэгээд арзмарын хувьд 4-өөс дээш 13, 14, 15 гэт те oversize-тай юм биеинд бариад авахгүй маш гоё гоё подолкнууд ирсэн байгаа юм байна. За одоо та нартай бас эрэгтэй, эмэгтэй гэд ингээд арзмааруудын болон өнгөнийхэн сонголтуудыг ингээд харуулж байна. За Last Kids дэлгүүрийн тухайд өдөр болгон өдрийн 11 цагаас оройн 20 цаг хүртэл та бүхэндээ нээлттэй ажилладаг байгаа шүү. Бүхий л өдөр бол нээлттэй ажилладаг гэдгийг дуулгаж байна. За та бүхэн бас 100 цагийн нээлтийн хямдрал болгосон те 100 мянган төгрөгөөс дээш худалдан авалт тогтомд гарын бэлэгтэй гэсэн хямдралаас бүү хоцроорой. Last Kids хүүхдийн увцны дэлгүүрийн хаяг Дархан хот Шинэ Хорооллын 24-р байрны Чанх замын эсрэг талд 321-р байрны 1 давхарт Төв зам дагуу байрлаж байна. Last Kids хаягтай дэлгүүр таныг угтан авна. Харилцах утасны дугаар 9947 50 89. Ажиллах цагийн хуваар өдөр бүр 11 цагаас оройн 20 цаг хүртэл нээлттэй ажиллана. Дарханчууц та бүхэн төвөмс иргэд та бүхэн анхаарлаа нааш нь хандуулаарай. Туу 6 сарын 1 буюу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулаад Амуу моолын хамт олон дарханчууцтай хүүхдүүдэд зориулан сонгогдсон бүх бараагаа за 10-аас 20, 30%, за тэр бүхэл 50% хямдралтай худалдааг эхлүүлсэн байгаа. Хамгийн гол нь Амуу моолын дэлгүүрийн бүх давхруудын бүх дэлгүүрүүд энэхүү хямдралд одоо нэгдэж байгааг дуулахад та бүхэндээ таатай байна. Жишээлбэл бид яг одоо 5 давхар буюу хүүхдүүдэд зориулсан давхраас хамгийн эхлээд мэдээллийг нь онцлоод хүргэх гэж байна. За энэ давхрын тухайд Kids House тоглоомын төвтөө, дээрээс нь хүүхдүүд зориулагдсан тоглоомын Toy for Kids дэлгүүр, за бусад одоо хүүхдүүдийн бэлэн хувцсын дэлгүүрүүдийг нэг дор нэг давхар төвлөрүүлсэн гэдгээр онцлогтой. За хамгийн эхний хямдралтай худлаа нэгдсэн дэлгүүр бол Little Book Kids дор байгаа. За Little Book Kids дорын тухайд гаднаа гаргаа тавьчихсан байгаа. Эдгээр сонгогдсон хүүхдийн хувцснуудаа 10-аас 20 хүртэлх хувийн хямдралтай зарж эхэлсэн байна. За дээрээс нь энэ харагдаж байгаа хүүхдийн хөөрхөн машинууд, хүүхдийн дугуйнуудаа 10-аас 20 хүртэлх хувийн хямдралтайгаар Амуу моолынхаа эхлэгүүрд нэгдсэн байгаа юм шүү. Та бүхэн 5 сарын 31-ний өдрийг хүртэлх хугацаанд бүх насны хүмүүс маань заавал хүүхд гэхгүй Амуу моолын эхлэгүүрээ зорж ирэх юм бол бүх давхарт нь ийхүү хүүхдийн бойрол зориулсан хямдралууд үргэлжилж байна. Бид бүхэн яг одоо Амуу мол дэлгүүрийн 4 давхар төрөлцөж ирсэн байна. 4 давхрын тухайд ялгаа авахгүй ихэнх дэлгүүрүүд нь Амуу молоос зарлаж байгаа хямдралтай урамшуултай худалдаанд нэгдсэн байгаа юм байна. Хамгийн ихэнд танилцуулах гэж байгаа дэлгүүр бол 406 хотод байрлалтай Үжин шопын хамт олон байгаа. Үжин шопын хамт олонны тухайд үзэгч та бүхний харж байгаачлан бүх төрлийн бэлэн хувцснуудаа 50% онцгой супер хямдралыг зарласан байгаа байна. За энгийн үед өмсөж болохоор, за ганган чамын үедээ өмсөж болохоор гэд бүх төрлийн бэлэн хувцснуудыг та бүхэн хямдралтай байгаа дэр нь 5 дугаар сарын 31-ний дуслах хугацаанд амжиж ирээд эрт аваад илүү сонголттойгоор худалдаж аваарай. За өөдөөс нь харсан дэлгүүр буюу 403 тод IS Underwear дэлгүүр байна. Энэ дэлгүүрийн тухайд ялгаа байхгүй сонгогдсон зарим дотор хувцснуудаа 50 хүртэлх хувийн хямдралтай үнээр худалдаалж байгаа юм байна. Дараагийн танилцуулж байгаа дэлгүүр мөн 4 давхрын 405 тоотын дэлгүүр мөн эдгээр бэлэн хувцснуудаа 50% хямдралтай үнээр худалдаалж байна. За гадаа гаргасан байгаа хувцснуудыг та бүхэн анзаарч хараарай. За өөдөөс нь харсан дэлгүүрийн тухайд буюу дэгжин дэлгүүрийн тухайд ч гэсэн зарим сонгогдсон бэлэн хувцснуудаа 30 хүртэлх хувийн бодит хямдралыг зарласан байгаа юм биш үү. За Аман молын дөрөв давхар цоо шинээр нэгдсэн App Store дэлгүүрийг танилцуулах гэж байна. App Store дэлгүүрийн тухайд хөвчлэн эрэгтэй эмэгтэй бүх насны хүмүүс өмсгөх зохиромжтой пүүз, кети худалдаалдгаас гадна бүх төрлийн эрэгтэй эмэгтэй бэлэн хувцснууд, спортын хэрэглэгдэхүүнүүд, мөн бөмбөг гээд спорттой холбоотой бүхэл бүтээгдэхүүнийг цоо шинээр нэгэн зэрэг одоо нэг дор худалдаалахаар нэгдсэн дэлгүүрүүдийг та бүхэндээ онцолж байна. За энд бас хүүхдийн хувцснууд ч гэсэн худалдаалагддаг. Дэлхийд алдартай брэндүүдийн эрэгтэй эмэгтэй спортын бэлэн хувцснууд нэг дор төвлөрдөг гэдгийг дуулахад таатай байна. App Store дэлгүүрийн хамт олонны тухайд Аман молын хямдралтай худалдаанд нэгдээд бүх бараандаа 10% хямдралыг зарласан байгааг дуулахад таатай байна. Та бүхэн 5 сарын 31-ээс өмнө амжиж ирээд цоо шинэхэн дэлгүүрийн бараа бүтээгдэхүүнээс худалдаж аваарай. За мөн Аман молын дөрөв давхарт байрлалтай энэхүү бэлэн хувцсны дэлгүүрийн тухайд мөн 50% хямдралтай үнээр худалдаалагдаж байгаа. За Шеф-Вирийн тухайд за хааж байхгүй хямд үнээр та бүхэн хямдралтай үед нь нэрээд сонголтоо хийгээд авах боломжтой. Дараагийн танилцуулж байгаа дэлгүүр мөн адил 20-50% хямдралыг зарласан байна. За энэхүү онлайн шопинг тухайд эдгээр сонгогдсон гутал болон эдгээр сонгогдсон бэлэн хувцснуудыг 20-50% хямдралтай үнээр худалдаалж байна. За бид бүхэн яг одоо доошо буугаад Аман молын 3 давхар дээр хүрэлцэж ирсэн байна. 3 давхрын тухайд хамгийн эхний танилцуулах гэж байгаа дэлгүүр бол бид бүхний сайн мэдэх B брэнд store дэлгүүр ба. B брэндийн тухайд хэвчлэн эмэгтэй бэлэн хувцсыг оруулж ирдгээр алдартай. Загварлаг чамин дэгжин B брэндийн тухайд мөн Аман молын хямдралтай худалдаанд нийлдээд эдгээр бүх сонгогдсон бэлэн хувцснуудаа 50% онцгой хямдралтай үнээр худалдаалж байгаа юм байна. За өмднүүд харагдаж байна. Хавар намрын болон зуны нэмгэн хувцснууд харагдаж байна. За палажнууд, за дээгүүр өмсөх цамцнууд, доогуур өмсөх өмднүүд гээд маш олон төрлийн хувцснууд энэхүү 50% хямдралтай үнээр худалдаалж эхэлсэн байна. За харин яг үүдөөс нь харсан дэлгүүр буюу 301 тоотын ихэмсэг хатад дэлгүүрийн тухайд ч гэсэн за гаднаа яг 100 цагт ирж байгаатай холбогдуулан өнгөлөг дэгжин энэ гоё даавуун, тааран, бие тэвтэйхэн даашинснууд, плажнуудаа 50% хямдралыг зарласан байгааг мөн дуулахад таатай. Та бүхэн эрт ирэх юм бол илүү өргөн сонголттой гэдгийг санаарай. Дараагийн танилцуулах гэж байгаа 3 давхрын дэлгүүр бол 302 тоотын SM shop байна. За SM shop-ын тухайд дээгүүр өмсөх хувцснууд, доогуур өмсөх шортнууд, за подолкнууд, майкнууд, өнгөлөг хөөрхөн палажнуудаа мөн 50 хүртэлх хувийн хямдралтай үнээр худалдаалж байгаа юм байна. За ингээд та бүхэн 5 сарын 31-ний дуслах хугацаанд Аман мол дэлгүүрийг зорж ирээд за өөртөө таалагдсан бараагаа хамгийн эрт ирээд илүү өргөн сонголттой байгаа дээр нь сонгоод худалдаж аваарай гэж хүсэж байна. 100 цаг ирж байгаатай холбогдуулан за 3 давхрын дэлгүүрүүд хөвчлэн 100 цагийн гой гой плажнуудаа дэлгэж харуулж тавьсан байгааг дуулахад таатай байна. Дараагийн танилцуулж байгаа дэлгүүр бол Men's and Women Persian NB Dream дэлгүүр байна. За энэ дэлгүүрийн тухайд мөн эдгээр харагдаж байгаа зуны болон хавар намрын хувцснуудаа 50% онцгой хямдралыг зарласан байгаа юм байна. Хүүхдийн байрыг тохиолдуулаад жил бүр ийхүү Аман молын хамт олон бүх давхар бүртээ хүүхдүүдтэй зориулаад, бүх насан туршидтэй зориулаад, бүх худалдаа авагчидтай баярын бэлгийн ийхүү хямдралаар барьдаг боломжтой. За энэ харагдаж байгаа Доно дэлгүүрийн тухайд ч гэсэн 50 хүртэлх хувийн хямдралыг зарласан байгаа юм байна шүү. За та бүхэн эрт ирээд илүү сонголттой байгаа дээр нь хувцас базаагаарай. Дараагийн харагдаж байгаа дэлгүүр Lady Boutique 2 байна. За Lady Boutique-ийн тухайд хэд хэдэн салбартай байдаг тархан хоттой. За тэгвэл Аман молын 3 дахьт байрлалтай 304 тоот дэлгүүрийн тухайд мөн адил эдгээр харагдаж байгаа сонгогдсон хувцснуудаа 50% бодит супер хямдралыг зарласан байгаа юм байна шүү. Дараагийн дэлгүүр дээр хүрэлцэж ирлээ. Энэ дэлгүүр бол Anand Shop байна. 309 тоотод байрлалтай Anand Shop-ын тухайд мөн 50% супер онцгой хямдралыг зарлажээ. Та бүхэндээ энгийнээр хэлэх юм бол та нэг хувцас авах байсан үнээрээ хоёр хувцсыг нэг дороос базаачих боломжтой. За өмнө нь бол хоёрхан хувцас авах байсан мөнгөөрөө энэ хямдралаар дөрвөн хувцас авах боломжтой гэдгийг дуулахад таатай байна. Зарим дэлгүүрүүдийн тухай зуны гоё хувцснууд гаргасан байгаа юм бол зарим дэлгүүрүүдийн тухай чөлөөт, бие тэвтэйхэн, хавар наврын ингээд хувцснуудаа гаргасан байгаа юм байна. За Монгол үндэсний хэв шинжийг агуулсан хувцснууд ч гэсэн Anand Shop дэлгүүрийн хамт олон гаднаа гаргаад дарханчуудтай зориулаад дэлгэн тавьжээ. Дараагийн дэлгүүр бол Мишель онлайн шопын хамт олон байна. За Мишель онлайн шопын тухайд гоо сайхны бүх төрлийн бараа бүтээгдэхүүн болон за хүнсний нэмэлтүүдийг зардгаараа бол алдартай байгаа. За ингээд тус дэлгүүрийн хамт олон бол яг энэ харагдаж байгаа хэсэгтээ 50 хүртэлх хувийн хямдралтай бүх бараа бүтээгдэхүүнээ нэг ингээд сагсанд байрлуулчихсан байгаа болохоор та нэг бараа бүтээгдэхүүний үнээр хоёр гоо сайхны бараагаа за хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүдээ нэг дороос ихүү худалдаж авах бүрэн боломжтой байгаа юм байна шүү. Үзэгчдээ, дараагийн хямдрал зарласан байгаа дэлгүүр бол 205 тоотын герман чанарыг гэртээ Giebel хэмээх дэлхийд алдартай брендийн дархан салбарын хамт олон мөн энэхүү одоо хямдралтай худалдаа нэгдсэн байгаа маань. Тодорхойлбол яг ямар ямар хямдрал байгаа вэ гэхлээр та бүхний харж байгаачлан нэг бараа бол 10% хямдралтай, хоёр бараа бол 15% хямдралтай, 3 болон түүнээс дээш бараа авах юм бол 20% хямдралтай үнээр яг ийм гой бодит хямдралыг зарласан байгаа юм байна шүү. Та бүхэн бас хямдралтай үед нь ирээд герман чанарыг гэртээ Giebel олон улсын одоо шилдэг брендийн гал тогооны болон бусад бүх дагалдах хэрэгслийг Giebel брендийн дархан салбараас Аман молын 2 дахь 205 тодос буюу за яг урсдаг одоо цахилгаан шатаараа гараад зүүн гартлаа баримтлаад явах юм бол хамгийн буланд одоо Giebel брендийн дархан салбар дэлгүүр байралтай байгаа шүү. Аман молын 2 давхарт байралтай 204 Стил брэнд нь хүүхдийн баярыг тохиолдуулаад хүүхдийн бүтээгдэхүүндээ 10-аас 30% хямдрал зарласан байгаа. За, манайх нөгөө нэг багц болгоогүй учраас давуу тал нь та өөрөө бүтээгдэхүүнээ сонгоод багц болгоод авах боломжтой. Тэгэхээр яг нөгөө тухайн хүүхд нас болон хүүсэнд нь тохирсон бүтээгдэхүүн авах бүрэн боломжтой юм аа. За, хүүхдийн бүтээгдэхүүн юу юу байдаг вэ гэхлээрээ одоо нөгөө хамгийн гол нь кальцтай шүдний дан амттан гэхээсээ илүү кальцтай шүдний ог амттан дунд нь өгж болно. За, тэгээ хүүхдийн шампунь, за уруул өнгөлөгч 0-оос дээш насны шампунь, биеийн шингэн савн байгаа. За, хамгийн чухал бүтээгдэхүүн бас шүдний уруул өнгөлөгч ийм сата бүтээгдэхүүн байгаа. Нөгөө октоодод зориулсан маш гоё сата үсний спрей, сата биеийн тосоогоо. Тийм ийм бүтээгдэхүүнүүд маань ингээд 10-аас 30% хямдралтай байгаа. За, тэгээ манайх болохоор 6 сарын 1-нийг дуустал хямдрал маань үргэлжлэнэ. За, мөн одоо ингээд хүүхдүүдтэй зориулаад номтой багц болгоод авч болно. За, тэг мөн бэлгийн одоо ууданд нь хийлгээд ингээд авч болно. За, дараагийн хямдрал зарласан байгаа дэлгүүр бол мэдээж Аман молын нэг давхарт байрлалтай дэлхийд алдартай гоо сайхны Cloud 9 брэнд байгаа. За, Cloud 9 брендийн тухайд 100 цагийг тохиолдуулаад маш гоё урамшууллыг зарласан байна. За, яг ямар ямар урамшуул зарласныг одоо та бүхэндээ илүү дэлгэрэнгүй асууж танилцуулъя. За, одоогор бол манай бүх нарны тоснууд 20% хямдралтай байгаа. За, үүнд нь Biplan, Beauty of Joseon, Kylie, Birch Juice, Round Lab гэх мэт бүх брэндүүдийн бүх нарны тоснууд оролцож байгаа гэсэн үг. За, мөн 250 мянгаас дээш худалдаа авалтанд 10 грамтай энэ 6 сет нарны тос нь гэрчлагтайгаа бэлгэн ирж байгаа гэсэн үг. За, тэгээд хүүхдийн багцнуудаас 40-оос 50% хямдарсан байгаа. За, үүнд нь болохоор хүүхдийн угаагч, үсний шампунь, тайвшруулагч гель, нарны тос, хүүхдийн салфетик гэх мэтчлэн зүйлсүүд байгаа. Гурван төрлийн багцаа сонголтоо хийгээд авч болно гэсэн. За, баярлалаа. Энэхүү хямдрал маань 5 сарын 31-ний дуустал буюу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүртэл үргэлжлэх учраас та бүхнийг ирж өргөнөөр үргэлжлүүлэхийг урьж байна. За, бид бүхэн яг одоо Аман молын нэг давхарт байрлалтай задгаа үзэсгэлэн худалдаагийн талбай дээр ирсэн байгаа. Энд харагдаж байгаа хүүхдүүдийн ундаг дугуйнууд, жижигхэн өөрхөн мини мотоциклууд, эрэгтэй эмэгтэй хүүхдийн энхээр хөөрхөн хэрэглэх түүнүүд маань бүгдээрээ 30% хямдралтай үнээр худалдаалагдаж байгаа гэдгийг дуулахад таатай байна. За, энэхүү хямдрал ердөө 5 сарын 31-ний дуустал 4-5 хоногийн хугацаа үлдсэн байгаа учраас та бүхэн хүүхдүүдийнхээ 100 цагийн хамгийн чухал хэрэглээ болсон ундаг дугуйгаа Lidl бүү дэлгүүрийн энэхүү үзэсгэлэн худалдаанаас базаагаарай гэж хүсэж байна. За, дээрэс нь бол хүүхдийн хөөрхөн эвхэгддэг, за авсаархан чанартай тэрэгнүүд болон за хүүхдийн хоолны ширээнүүд өргөн сонголттой мөн ирсэн байгаа юм. За, ингээд дарханчууд болон төмс эргэц та бүхнийг бид бүхний хүрэлцэн ирж үйлчлүүлэх дуртай худалдаа үйлчилгээний цогц төв Амун молоор үйлчлүүлээ 5 сарын 31-ний хүртэл эдгээр сонгогдсон бүх бараагаа за 10-аас 50%, зарим бараануудаа 70 хүртэлх хувийн хямдралтай үнээр худалдаж аваарай. Та бүхнийг Амун молоор 5 сарын 31-ний дуустал өргөнөөр үйлчлүүлэхийг урьж байна. Бүх давхрын ихэнх дэлгүүрүүд нь нэгдсэн байгаа юм байна шүү. Сайн байна уу хамтдаа. За, Next Electronics-ийн ээлжит live хийж байна. За, энэхүү live-аар манай Next Electronics-ийн хаврын сүүлийн хямдрал хэрхэн өрнөж байгаа вэ? За, сүүлийн хямдрал ямар ямар бараа илүү түлхүү хамрагдсан байгаа вэ гэдэг талаар мэдээлэл хүргье гэж бодож байна. За, Next Electronics дархан салбар маань дархан ихтлгүүрийн хоёр давхарт байрлалтай. Next Electronics, Next Mebel салбар барилгаан бараа болон тавилганы хямдралтай худалдаа маань үргэлжилдэг байгаа. Next Electronics хэрэглэгчтэй барьж байгаа ээлжит гэдэм билэг гэх юм бол 7 7 хоног болгоноор сонгогдсон загварын зурагтуудыг илүү сайн хямдруулж байгаа гэсэн. За, жишээ нь энэ 7 хоногт ямар бараа вэ гэхээр Samsung брендийн 65 инч болон 55 инчүүд маань 50% хямдарсан байгаа. 4 сая 899-аас хямдраад 2 сая 399 байд 2 сая 400 болсон гэсэн. 65 инчийн Samsung гэсэн. Samsung брэнд дээр манай 2 жилийн баталгаа өгдөг. За, энэхүү загварын онцлог нь юу вэ гэхээр маш нэмгэн Ер нь бол хамгийн нэмгэн зурагт гэж явдаг. Нэмгэн байхын давуу тал нь юу гэдэг вэ гэхээр гэрийн интерьерт маш гоё зохицдог, илүү гоё цэвэрхэн харагддаг. Та хөлн дээр нь тавьсан ч тэр ханд тогтоосон ч тэр илүү цэвэрхэн харагддаг байгаа. За, 3 дахь зурагт нь юу вэ гэхээр зургатаараа сүүлийн 5 6 жил дэлхийд тэргүүлэгчдийн нэг болон TCL брэнд байгаа. Манайх TCL брендийг аль биесны эрхтээ оруулж ирдэг. TCL брендийн 55 инчийн энэхүү зурагтыг та сая 100 буюу сая 99 100 буюу сая 100-аар авах боломжтой байгаа. Тэгэхээр энэхүү зурагт минь өөрөө сая 799 100-аар зарагддаг. Эндээс хямдраад сая 99 100 болсон байгаа. За, TCL брэнд төр мөн ялгаагүй 2 жилийн баталгаа өгдөг. TCL брендийн онцлог давуу тал юу вэ гэхээр Android үйлдлийн систем те. Android үйлдлийн системээр сүүлийн 4 жил дэлхийд номер 1 гэж үнэлэгддэг. Тэгэхээр одоо Монгол зарагдаж байгаа зурагт дундаас үйлдлийн системээр хамгийн сайн. Тэгэхээр TCL брендийн онцлог давуу тал нь бол үйлдлийн систем маш сайтай. За, мөн манай хэрэглэгч нар бас LG-ийн зурагт сонирхдаг хүмүүс байдаг. LG-ийн 25 оны шинэ загварууд ирсэн байгаа. 55 болон 65 энэ сонголтуудаар ирсэн байгаа. Үнийн хувьд бол 2 сая 299-ээс 2 сая 999 болсон байгаа. LG-ийн зурагтны давуу тал нь юу гэдэг вэ гэхээр WebOS үйлдлийн системтэй. За, WebOS үйлдлийн систем нь хиймэл оюун ухааныг ашигладаг гэдгээр илүү давуу талтай байдаг. Тэгснээрээ зурагтыг илүү өөр юмсыг илүү удирдахад хэлбэр болдог гэсэн үг. За, ийшээ та бүхэнд хөрөгч танилцуулъя. За, хөрөгчний хувьд бол мэдээж манай Next маань дархандаа сонголтын хувьд бол хамгийн өргөн сонголттой гэж явдаг. За, брэндүүдийн хувьд гэх юм бол Midea брэнд байна, Туркийн Rotenzo брэнд, Asaya брэнд, Samsung, LG, Beko гэх мэт хөрөгчнүүд байгаа. За, Midea брэнд маань хүмүүс ихэвчлэн, хэрэглэгч нар маань ихэвчлэн Midea брендийг хөрөгч болон хөлдөөгчөөр нь илүү таньдаг. За, тиймдээ ч Midea брэнд маань хөрөгч болон хөлдөөгчөн дээр илүү дэлхийд үнэлэгддэг ийм брэнд байгаа. 1958 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Ерөнхийдөө зах зээл дээр нэлээд том байр суурийг эзэлдэг ийм брэнд байгаа. За, Midea брендийн онцлог юу гэхээр маш бага дуу чимээ гаргадаг. За, хөрөгчний дундаж гаргадаг дуу чимээ нь бол 40-оос 42 децибел байдаг. За, Midea брендийн хөрөгч маань, энэхүү хөрөгч маань гэхэд 35 децибелийн дуу хувиа гаргадаг. Дуу чимээний хувьд бол маш бага болгож өгч чадсан гэдгээр илүү онцлог давуу талтай байгаа. За, мөн мотор маш сайтай гэж үнэлэгддэг. За, энэхүү хөрөгчний хувьд бол дээрээ хөргүүртэй, доороо хөлдөөгчтэй загвар байгаа. За, интерьер дизайны хувьд бол маш гоё цэвэрхэн. За, илүү маяг байхгүй, маш гоё цэвэрхэн үзэмжтэй харагддаг. За, тэгээд дээшээ хүнсний ногоо болон жимс жимсгний хадгалах хайрцагныхаа чийгшлийг бас тохируулж өгч болдгоороо илүү давуу талтай, дээшээ хадгалж байгаа хүнсний бүтээгдэхүүний маань шинэлэг байдлыг илүү удаан хадгалж өгдөгөө, тийм давуу талтай байгаа. Мөн агаар цэвэршүүлэгчтэй. За, үнэр, хөрөгчний үнэр орох магадлал маш бага, үнэр дарагчтай. Гэх мэт сүүлийн хөрөгчөнд байх ёстой бүхэл технологиудыг өөртөө шингээсэн хөрөгч байна. За, энэхүү хөрөгчний хувьд бас сая төгрөгөөр хямдраа сая 899 болсон болсон байгаа. Өндөрний хувьд бол метр 90-тэй. Бид нар 90 см-ийн өндөртөө, өргөн нь 91 см, хоошоо гүн нь 73 см байгаа. Тэгэхээр ийм side by side буюу тэгээ ийм хөө дэлгэгдэх хаалгатай хөрөгч сонирхож байгаа бол сая төгрөгөөр хямдраад сая 899 зугаар авах боломжтой байгаа. За, мэдээж Asaya брэнд байна. Маа Next-ийн өөрсдийн хөгжүүлж байгаа брэнд. Гал голомтой Asahi брендээр, Asahi брендийг Япон технологиор маань Next маань хөгжүүлж явж байгаа. Asahi брендийн онцлог юу гэдэг вэ гэхээр дэлхийн брэндүүдийг бодоход харьцангуй залуу брэнд учраас маш гоё цэвэрхэн, интерьер дизайны хувьд бол маш гоё зохицох хэмжээний. Дээрээс нь сүүлийн үеийн технологиудыг бүгдийг өөртөө шингээж чадсан, үн маш боломжийн гэдгээр илүү давуу талтай. Тэгвэл залуу охсуудтай болон залуу гэр бүл илүү зориулсан шинэлэг байдлыг илүү хадгалж өгдөгөөр Asahi брендийн онцлог байдаг. Туркийн Rotenzo брэнд бас байна. За, манайх Туркийн Rotenzo брэнд болон Midea брэнд дээр 2 жилийн баталгаа өгдөг. За, мөн дээрээс нь Samsung болон LG брэндүүд дээр 3 жилийн баталгаа өгдөг. Бусад брэнд дээр 1 жилийн баталгаа өгдөг байгаа. Дэлгэгдэх хаалгатай хөрөгчнөөс гадна мөн энгийн буюу босоо хөрөгчнүүд маань байна. За, босоо хөрөгчнүүдийн хувьд бол цагаан, саарал, хар гэсэн өнгөний сонголтууд байгаа. Мөн адил брендийн хувьд бол мөн ижилхэн Midea, Asaya, LG, Samsung гэсэн брэнд байгаа. За, хөлдөөгчнүүд бас олон тоогоор буусан байгаа. Хөлдөөгчний сонголтууд бол хамгийн томдоо 400 литрээс доошо 99 литр хүртэлх сонголтуудтай байгаа. Цагаан болон саарал өнгөний сонголттой байгаа. Midea брэнд байна. За, мөн Asaya брэнд байна. Хаврын сүүлийн хямдралын онцлог нь юу вэ гэхээр маа Next маань хямдрах амархан буюу, за, одоо та бүхний харж байгаагаар хямдрах амархан буюу одоо сонгогдсон загварууд маань 60 хүртэлх хувиар хямдарсан, 5 сарын 31 үргэлжлэх ийм хямдрал явагдаж байгаа. За, энэхүү хямдрал дээр Цөөн тооны бараанууд орсон. За, цөөн тооны бараануудыг та өөр хаач байхгүй үнээр Next Electronics-аас авах боломжтой байх нэ. За, зөвхөн хөрөгч болон хөлдөөгчөөс гадна бас угаалгын машинууд маань хямдарсан байгаа. За, угаалгын машины хувьд бол LG, Samsung, Beko, Rotenzo, Midea, Asaya гэсэн брэндүүд байгаа. За, бүр автомат угаалгын машинуудын хувьд бол онцлог давуу талууд нь юу вэ гэхээр LG брендийн давуу тал бол хамгийн бага дуу чимээ гаргадаг, хамгийн бага хөдөлдөг гэдгээрээ давуу талтай байдаг. Инвертер моторын анхдагч гэж явдаг учраас энэ давуу талаа одоо хүртэл хадгалдаг. Тиймдэж тавилганд бас суйрлуулах боломжтой байдаг. За, LG брэндээс гэх юм бол 9 илтэй шин загварууд маань ирсэн байгаа. За, 9 илтийн шин загваруудын онцлог нь юу вэ гэхээр хоошоо гүн нь харьцангуй нарийнхан учраас зай эзлээд байхгүй, маш гоё шийдэлтэй, корпусыг илүү жижиг болгож өгснөөр илүү цэвэрхэн харагдуулж өгдөг байгаа. Зарим угаалгын машинууд маань байны өрөөнд илүү том зай эзлээд байдаг. За, тийм хэрэглэгч нар гэх юм бол ийм илүү нарийн загвар сонирхоод зай эзлэхгүй, илүү хялбар байдаг охин. За, Samsung-ийн давуу тал гэх юм бол Samsung брэнд маань Eco Bubble технологи ашигладгаараа илүү давуу талтай байдаг. За, Eco Bubble нь ямар учиртай вэ гэхээр Samsung брендийн угаалгын машинуудын хувьд бол хөөс үүсгэгч танктай хойно. За, энэний давуу тал нь юу гэдэг вэ гэхээр вокны хэрэглээг 100% хүргэдэг. За, энэний шалтгаан нь юу вэ гэхээр за, бусад төрлийн угаалгын машинууд байна, воко 100% уусгаж амжихаас өмнө, за, 20-30% нь урсаад алга болчдөг. Samsung дээр бол тийм асуудал үүсэхгүй, бүх воко хөөсрүүлж агаад, тэгээд барбан луугаа шахаж өгснөөрөө илүү хөөсрүүлж, илүү материалыг зөөллөж угаадаг. За, хоёр дахь давуу тал нь нэхэр материал зөөллөж угаадаг учраас зарим материалтай хувцас маань илүү хатуу дарааж хатах гад байдаг. Тэрийг илүү багасгах өгнө гэсэн үг. Материалыг илүү зөөллөж, материалыг арчиж угаадаг байна. Тэгэхээр Samsung брендийн давуу тал бол энэ. Европын топ 3 брендийн нэг Beko брэнд байна. За, Beko болон Туркийн Rotenzo брэндүүд дээр ямар давуу тал байдаг вэ гэхээр, за, Samsung, LG, Toshiba гэх мэтийн Ази брэндүүдийг бодоход тог цахилгааныг 10-аас 15%-аар бага зарцуулдаг. За, дээрэс нь уурын угаалга маш сайтай гэж үнэлэгддэг. За, жишээ нь Beko брендийн Steam Cure үйлчилгээ байна. За, мөн Rotenzo брендийн Spaker. За, энэ технологиуд маань яадаг вэ гэхээр уурын угаалга маш сайтай. За, нэм бактерийг 99-199 устгана. За, дээрэс нь хувцсны эвгүй үнэр дарна, харшил өгдөг материалтай хувцсыг илүү ариутгаж, цэвэрлж угаана гэх мэт давуу талуудтай. Уурын угаалга хамаагүй илүү сайтай гэдгээрээ давуу талтай байдаг. Мөн мотор инвертер мотортой, инвертер мотор дундаа бас нэлийн хүчтэй мотортой ордог. За, инвертер мотор гэж яриад байгаа юм ямар учиртай вэ гэхээр одоо энэ дээр та бүхэнд харагдаж байна. За, энэ бол хуучин угаалгын машины мотор. Ирмэн дамжуурхтай. За, энэ бол энэ мотор маань инвертер мотор байгаа. Сорон зүй хөдөлгөөртэй. Моторноос шууд барбан гэж явдаг учраас ямар ч сул хөдөлгөөн, ямар ч илүү дуу чимээ гаргахгүй, илүү хурдтай ирдгээрээ инвертер хөдөлгөөрийн давуу тал нь байдаг. Савлгаа маш багатай. За, мөн манай Next S маань та худалдаа авалт хийхдээ төлбөрийн бол ямар ч нөхцөлөөр хийж болно. За, лизингээр гэх юм бол манай Money Box банк усаар газар дээр 10 минутын дотор шийдвүлээд авах боломжтой. За, шаардлага нь юу вэ гэхээр та зөвхөн дархны хариалттай байх хэрэгтэй. Дархны хариалттай байх юм бол та зээл судлуулахад ямар ч асуудалгүй байх нэ. За, Money Box-оос гадна бас зээлийн application ууд, зээлийн гар утасны зээлийн application уудыг ашиглах боломжтой. Сон, Нөмөр, Pocket, StorePay, Lendman, Toki гэх мэт application уудыг ашиглаад газар дээр зээлээ шийдвүлээд авах боломжтой байгаа. А мөн Хаан банкны интернет банк ашигладаг бол Хаан банкны интернет банкараас газар дээр нь та зээлээ судлуулад авах боломжтой байгаа. За, ийшээ цахилгаан зуухнууд байна. Цахилгаан зуухны хувьд бол дандаа Европ брэндүүд байгаа. Beko, Rotenzo, за, Hansa брэндүүд байна. За, Hansa брэнд бол Герман брэнд. А галт тогооны цахилгаан бараан дээр сүүлийн 6 7 жил дэлхийд номер 1 гэж үнэлэгддэг байгаа. За, Beko бол мэдээж хэрэг Европын топ 3 брендийн нэг. Цахилгаан зуухны давцангуудын хувьд бол бүгд керамик давцантай. За, керамик давцангийн давуу тал нь гэхээр ямар ч сав голдгүй гэдгээрээ давуу талтай байгаа. За, бүх төрлийн савн дээр та хоол хийж болно. За, ширэмний сонголтын хувьд бол 4 ширэмтэй, 3 ширэмтэй гэсэн сонголтууд байгаа. За, 3 ширэмтэйгийн давуу тал нь юу гэдэг вэ гэхээр та илүү том тогоо, илүү жигнүүртэй тогоо, битүү чанагч дээр ашиглахаар бол илүү хурдан буцална. А харин 4 ширэмтэй дээр болохоор дөрвөн зэрэг юм хийдэггүй учраас бас нэг тийм давуу тал үүсгээд байдаггүй. Тэгэхээр хэрэглэгч нар маань дөрвөн ширэмтэй юу, гурван ширэмтэй юу гэдэг сонголтыг хийх боломжтой байгаа. За, энэ талаар тавилган суурилдаг, давцсан бэлээдэг болон oven буюу шарах шүүгээ. За, аяг та угаагч нар байна. За, овонгуудын хувьд бол Midea брендийн овонгууд маань шинээр буусан байгаа. За, үнийн хувьд бол маш боломжтой, 899, 699 гэх мэт үнэтэй. За, мэдээж хэрэг Германы номер 1 брэнд Hansa брэнд байна. За, Samsung брендийн цахилгаан зуухнууд шинээр буусан байгаа. За хямдралыг дахин сануулъя. Хаврын сүүлийн хямдрал маань 5 сарын 31-нд үргэлжлэхээр байгаа. 5 сарын 31-ээс өмнө та энэхүү бараануудыг хаач байхгүй үнээр. Жишээ нь Samsung брендийн энэхүү овонгта 900 мянгаар хямдруулаад сая 199 буюу сая 200-аар авах боломжтой байгаа. Яг энэ загвар маань хаач байхгүй үнээр та 5 сарын 31-ээс өмнө авах боломжтой байгаа. За давцсан билетгүүдийн хувьд бол бас мөн бүгд керамик давцсан нугууттай, сав голохгүй, илүү дуу чимээ багтаа байдгаараа давуу талтай байдаг керамикууд маань. Next-ийн дархан салбар маань дархан хөтөлбөрийн 2 давхарт байрладаг байгаа. За цахилгаан бараанаас гадна манай дээр тавилганууд байдаг. За тавилгануудын хувьд бол ширээ болон сандалнууд маань бүгд Малайзаас орж ирдэг байгаа. Малайз ширээ сандалнууд байдаг байгаа. За тэгээ сандал ширээнүүд маань бүгд тус тусдаа үнэтэй учраас яг өөрт нь тавьсан байгаа сандалтаа цуг авах ёстой гэсэн ойлголт байхгүй. Та ширээгүүгээр дан сандал авч болно. Эсвэл сандалгүйгээр дан ширээ авч болно. Эсвэл та өөрийн дурын сандал ширээг хооронд нь хослуулад авах боломжтой байгаа. За тавилганы хямдралууд маань өндөр талаас 5 сарын 31 хүртэл үргэлжлэхээр байгаа. Ширээнүүдийн хувьд бол модон давцантай, чулуун давцантай, сундаг гэх мэт те том жижиг гэх мэт сонголтуудаар байна. За энэхүү чулуун давцантай ширээний хувьд бол 150 мянгаар хямдраад 549 мянган золцсон байгаа. 550 мянгаар өргөн нь 70 см-тэй, уртаасаа 140 см-тэй ийм ширээг та 550 мянгаар авах боломжтой байгаа. За энэхүү ширээ байна. За сая 799 сая 799 900 байгаа. Энэхүү ширээний хувьд бол сундаг, сунаад метр 80-тай болчихж байгаа. Өргөн нь 70 см. Нэг талаас нь татаад голынхоогоо буулгаад буцаагаад түлхэж байна. За ингэснээр 140 см-ийн ширээ болчихж байгаа. Илүү хавсаархан ширээ болж байгаа. За энэхүү ширээний онцлог нь юу вэ гэхээр давцангийн хувьд бол шилэн давцантай үйлдвэрийн хатаасан шил байгаа. За үйлдвэрийн хатаасан шилний давуу тал нь юу гэдэг вэ гэхээр нэгдүгээр халуун болон хүүтний температур даах чадал өндөртөө, хоёрдугаарт муугар одоод хагарлаа гэж бодоход хүний биед ямар ч аюулгүй хагардаг, шил маань зоогдохгүй. Гуравдугаарт хөл нь голдоо хөлтөө учраас нэгдүгээр суур маш сайтай. Хоёрдугаарт тойроод сууж байгаа хүмүүст ширээний хөл хөлөнд нь цохогдоод байхгүй, илүү тойроод суухад илүү хялбар болж өгч байгаа. Тэгснээрээ илүү энэ ширээний онцлог давуу тал нь байгаа. За арай том ширээ сонирхож байгаа хүмүүс байх юм бол за энэ хөө саарл өнгөтэй бас ширээ байна. За мөн ялгаагүй голдоо хөлтөө өргөн нь 90 см, сунаад 2 метрийн урттай болно. Нэг талаас нь татаад зүгээр нэг гараараа л ингэж. Заавал хоёр хүн байх албагүй, заавал эрэгтэй хүн байх албагүй. Тэгэл буцаагаад түлхэж. Сунаагүй байхдаа 160 см, сунаад 2 метрийн урттай. За өргөн нь 90 см-тэй ийм өргөн том ширээ болдог байгаа. Илүү том ширээ сонирхож байгаа хүмүүс байх юм бол энэхүү ширээ бас илүү тохиромжтой байдаг байгаа. За бүр жижиг ширээнүүд байна. За энэхүү ширээ маань солонгос загвартай ширээ байгаа. Малайзаас орж ирдэг. Бөдөнгууд маань байна. За бөдөнгууд бол Малайзаас орж ирж байгаа, Гуанжуугаас орж ирж байгаа, Оросоос орж ирж байгаа бөдөнгууд байгаа. За энэхүү бөдөнгийн хувьд илүү намхан, за илүү тийм цэвэрхэн харагддаг байгаа. Суулт маш гоётой. Суугаад үзэхэд илүү гоё тухтай мэдрэмжийг авна. За бас илүү жижиг загвартай мөртлөө бас булангийнхыг сонирхож байгаа хүмүүс байх юм бол ийм энгийн суудлын бөдөнгууд бас байгаа. Заавал ор болдог тийм лагс том бөдөн биш. Жижиг төр бөдөн сонирхож байгаа хүн байх юм бол энэхүү бөдөнг авах боломжтой. За мөн минималист бөдөн сонирхдаг хүмүүст бол энэхүү бөдөн Гуанжуугаас орж ирдэг энэхүү бөдөн маш гоё зохицсон. Өнгөний хувьд бол маш гоё модерн өнгөтэй, урт хөлтөө байгаа. За доогуур нь цэвэрлэхэд илүү хялбар харагдах байдал илүү гоё цэвэрхэн харагдаж өгдөг байгаа. За энэхүү бөдөнгийн хувьд бол 200 мянгаар хямдраад сая 299 900 болсон байгаа. За ор болдог бөдөн сонирхож байгаа хүмүүст байх юм бол энэхүү ногоон алаг бөдөн маань Оросоос орж ирдэг. За энэхүү бөдөн маань Малайзаас орж ирдэг бөдөн байгаа. За энэ бөдөнгийн хувьд бол хямдраад 2 сая 599 болсон байгаа. За та бүхэнд ор болгож харуулъя. Өндөр 2 сая 599-аар энэхүү бөдөнг авах боломжтой байгаа. Slimon брендийн бөдөн байгаа. За доороос нь татаал тавьчихна. За өөр дөр нэм гудас дагаж ирдэг байгаа. Ор болгочоод гудсаа дээр нь дэлгээд суух боломжтой, дэлгээд хөвтөх боломжтой. Тэгснээрээ орон дээр нэмэлтээр юм дэвсэх ч юм уу, гудас дэвсэх ямар ч шаардлагагүй болчих жоох. За буцаагаад яхаар бол голон огцооноос нь татаад за доороо жижиг бокстой, за доотлын боксондоо хэрэглэгчнээс юмаа хийх боломжтой байгаа. За ор болдог бөдөнгөөс гадна бас мэдээж хэрэг хөл амрагчтай бөдөнгууд маань байгаа. За хөл амрагчтай бөдөн томрондоо заавал ор болдог тийм том бөдөн сонирхоогүй нөхцөлд хөл амрагчтай бөдөн илүү тухтай байдаг. За хоёр захын хүн сууж байгаа хөл амрагчаа гаргаад ирнэ. А тэгээ хойшоо хагас эвт чинь илүү тухтаа суух боломжтой. Гэртээ илүү тухтаа суугаад зургатаа үзэх хүмүүстэйгээ юмараа суухад илүү зөөлөн, илүү тухтаа мэдрэмжийг авдаг байгаа. За ийшээ мэдээж хэрэг манай ор болон матраснууд байна. За ор матраснуудын хувьд бол сонголтын хувьд метр 82 метртэй, метр 62 метртэй, метр 52 метртэй гэх хэмжээний хувьд сонголтууд байгаа. За матрас болон орнууд маань бас мөн адил тус тусдаа үнэтэй учраас дурын ороо дуртай матрастайгаа хослуулаад авах боломжтой байгаа. Орны хувьд бол мэдээж Малайзиас орж ирдэг Slimon брендийн ор, за U-Show брендийн Гуанжуугаас орж ирдэг ор байна. За матрасны хувьд бол Slimon бренд, Kuka, Lomon Lisa гэх мэт дэлхийн шилдэг брэндүүдийн матраснууд байгаа. За матрасны онцлог нь юу гэдэг вэ гэхээр за энэхүү матрасн дээр ихэд доороо 20 см-ийн пүрштэй. За пүрш маань өөрөө даацын пүрш байгаа. Дээрээс нь пүрш болгон өөр ингэсэн уутан цартай учраас пүрш суух магадлал маш бага. Дээрээс нь 5-6 см-ийн латекс оруулахтай байгаа. За энэхүү латекс оруулга нь яадаг вэ гэхээр дээр сууж байгаа, дээр хөвтөж байгаа хүмүүст тийм халуу төнөх мэдрэмж төрүүлэхгүй агаар сайн нэвтрүүлдэг учраас илүү сэрүүн чанар ингэж явдаг. Хоёрдугаар латекс маань өөрөө даацыг нэлээн их хувийг өөр дээрээ шингээж авдаг учраас доор пүршинд ирэх ачааллыг илүү багасгаж өгснөөрөө пүршний эдлэгийг илүү уртасгаж өгдөг. Тэгээ хажуу тухандаа хөдөлгөөн мэдрэхгүй гэх мэт ийм олон давуу талуудыг үүсгэдэг байгаа. Тэгснээрээ илүү тухтай амрах бүрэн боломжтой болгож өгдөг байгаа хэрэглэгч нарыг. Манай Next маань та зээлийн ямар ч нөхцлөөр авах боломжтой. Toki, Pocket, StorePay, Lendman, Son, Нүмер гэх мэт аппликейшнүүдээр авах боломжтой байгаа. Мөн Хаан банкны интернет банк ашигладаг бол интернет банкар та газар дээрээ зээлээ судлуулад авах боломжтой байгаа. Та дархны харьяатай байх юм бол манай Moneybox банк усаар та газар дээрээ зээлээ 10 минут дотор шийдүүлээд авах боломжтой байгаа. За 5 сая дотор бол урьдчилгаагүй. Тэгэхээр 5 сая дотор та урьдчилгаагүй бараагаа Moneybox-оор 5 минутын дотор шийдүүлээд авах бүрэн боломжтой байгаа. Хаврын сүүлийн хямдрал маань 5 сарын 31-нд үргэлжлэхээр байгаа. Тэгэхээр цөөн хоног үлдсэн байгаа тул та бүхэн яар авчлаарай. Хаяг гэх юм бол дарахын хөтөлбөрийн 2 давхарт Next Electronics. Үзэгч та бүхэндээ орой бүрийн 19 цагаас бэлтгэн үзүүлдэг Төвөн бүсийн мэдээллийн хөтөлбөрийн ээлж эц дугаар энэ дөрөд өндөрлөж байна. Бид та бүхэнд аймаг орон нутгийн онцлог мэдээллүүдээ танилцууллаа. Маргаашийн 19 цагаас эргэн уулзцгаая. Баяртай үзэгчдээ.